та хүндээ бэлтгэн хүрэгдэг 100 асуулт нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор сонгон архан дүүргийн засаг дарга Сандаг Суран хөвөлцөн гэж оролцож байна. Сайн байна уу танд энэ өдрийн мэндийг хүргэе. Мэндийг хүргэе. За юуны өмнө бидний урилгыг хүлээн авч нэвтрүүлэгт маань хүрэлцэн гэж оролцож байгаа. Танд маш их баярлалаа. Танай нэвтрүүлгийн хамт олон бас баярлалаа. Тав цаашаа үйлчж байна уу? Оо сайхан үйлчж байна. Ингээд би нэвтрүүлгийн туршид танаас 100 асуултыг асуув. Та надад 100 хариултыг чин сэтгэлээс өгөх юм аа. За ингээд ойл өнөөдөр нэвтрүүлгийг эхлэе. За. Юуны төрөнд та гэр бүлийнхнээ танилцуулаач. Аа эхнэр хоёр хүүхэд бас аавын хамтаар амьдардаг. Манай аав тээврийн жолооч олон жил хийсэн юм хүн одоо 88 настай. Гавьяа тээврчин юм бугаа би. Манай эхнэрийг бол ариун зая гэдэг. Тэ. 10 настай 5 настай хоёр хүүхдээ одоо яг он гараад арай төрс өдөр нь болоог байх. Тийм учраас 10-тай 5-тай хоёр хүүтэй. Ингээд тавуулаа өндөрч байна. Эхнэр маань хоёрын ойр зүйр ажлуудаа зохицуулаад ингээд хөгжөлтэй ажил бас ихтэй байна. Тийм. Биний хувьд л ингээд ажиллая гэдэг ингээд явдаг. Жирийн л нэг юм гэрүүл байна. За ажил төрөл ихтэй байна уу? Ер нь бол энэ жил засгийн газрын бодлогын хүрээнд тэр агаарын бохирдлыг тэмцэх чиглэлээр бид нэлээд том зорилт тавьсан. Энэ зорилтынхаа хүрэх гэж маш их манай хамт олон их завгүй ажиллалаа. Энэ үйл одоо ч гэсэн их үргэлжилж байна. Хүн болгонд хэлэх дуртай үг гэж байна. Таны хувьд ямар үг хэлэх дуртай байдаг вэ? Би ер нь хүнийг өөрөө залуучуудыг ч гэсэн итгэвчтэй байвал ямар нэг юм заавалхан хүрд юм аа, оролцоотой байвал юмд хүрд юм аа гэж ингээд хэлдэг. Тэгээ энэ дээр арай дүүцэх нь эзэн хичээвэл заяа хичээн гэдэг үг ерөнхийдөө дотроо бодож ингэж явдаг. Ер нь залуучууд ч гэлтгүүгээр сүүл үед манайхны нийгмийн оролцоо жоохон багассан юм шиг харагдаад байна тийм ээ. Нийгмийн оролцоо тэгээ юм юмыг сонирхож үзэх, оролдох гэдэг зүйлийг одоо бид нэг бол босралтын салбар ч юм уу одоо ингээд залуучууд олон уулзах юм. Тэгэхээр энэ гээ шууд шүүтүр хийгээд л тэгэл зөвхөн одоо юу гэдгийг хичээлд ном гээл ингээл явчихдаг. Бусад зүйлийг ер нь анхаарахгүй, сонирхохгүй юу байд юм бол гэж танин мэдхийн үүднээс харахгүй юм байдал их байх шиг байна. Тэгээ энэ нөгөө итгэхийг хязгаар. Дээр үуч одоо пионерийн байгууллага гээл ингээл янз бүрийн юм одоо үйл ажиллагаанд итгэхтэй ингээл оролцуулдаг гэсэн тийм зүйлүүд бас хоор болчих. Тэгээ төвний гадаа залуучуудын итгэх оролцоо ингээд бүр нэг ерхий босролын сургуулиас авахлаад ингээд жоохон багасаад ингээд байна. Тэгэхээр энэ бол бас нэг талдаа одоо нэг залуучдын илдэв зүйлээ оролцоо байхгүй ингээд ховынхаа амьдралыг бодож ингээд ингээд нь шүү дээ. Яг ийм зүйлээр л хөтлөөд амжнаа санагдаад байна. Таны эзэмсэн мэрэгжил. Би математик чиглэлийн хүн, математик суурьтай эдийн засгийн математик загварчлал гэдэг мэрэгжлэр төгссөн. Тийм. А ерөнхийдөө бол нэг эрсдлийн шинжилгээ энэ төр хийдэг юм мэрэгжил. Банк санхүүгийн салбарт бол эрсдлийн удирдлагын чиглэлээр ажиллана. Тийм. Багтаа ямар мэрэгжилтэй болоё гэж мөрөж ирсэн. Би бол багш болох дуртай байсан. Угаасаа 10 дугаар анги төгсөөд сургуульд ороод би ер нь их сургуулаа төгсчөөд математикийн багш болохоор 3 дугаар боллын оюуны урд ундраа зохицуулалт руу орхон тодорхой болоод өдрөө хүлээжсэн. Тэгээл гинт нөхцөл байдал өөрчлөгдөвөл сонгийн найрханд дүрхэд би анх ажилд орсон шүү дээ. Тийм. Тэгээд багш болох маань. Гэтэл сүүл би төрийн байгууллагад байхдаа төсөл хөтөлбөрүүдэд хамрагдаад яг насан туршид зориулсан менежментийн чиглэлийн юм багш болж бас нэг 5 жил ажилласан. Хэр стрессэнд орж байна? Орно. Ер нь бол тэгээд өдөр тутмын зөв. Гэтэл яахтай юу яах юм? Хүн чинь тэгээ юм дэх тасан дороо бас тасдаг юм байна шүү дээ. Тэгэл эхлээл маш хэцүү байсан юм. Одоо ингээд жилийн дараа утга заавас гайвууж исэн байна да гээл те. Тийм байха ер нь стресстэй орно. Хэр завгүй байна? Завыг бол бас ийм юм байна. Завгүй гэдэг бол завгүй л байна. Завыг гаргах гэж бас учир байна. Тэгээд урд нь одоо жишээлбэл бизнесийн салбарт байхдаа ч юм ингээд болгоод байсан чинь яг өөр нөхцөл байдлаар ороод ирсэн чинь тэр нөгөө иржийн малдагдсан гоо дөрөв цаг гаргаж чадхаа болоод тэг олон олон зүйлүүд ингээд орхигдоод ингээд яваад байхад одоо ингээд мэдэрч байгаа байхгүй. Тэг тэгэхээр тэрийг гаргах хэрэгтэй юм байна. Тодорхой хэмжээний зав одоо өдөр цаг гэдэг нэг өөрөө өөртөө ярих хэрэгтэй гоо гэр бүлтэйгээ байхын цагууд гаргах хэрэгтэй юм байна. Энэ бол ерөөсөө нөгөө үрч дуусаад үлдснээ хадгалах биш. Заавал цагаа гаргаж чад бус цагтмаас ажиллаж зохицуулах гэдэг ийм зарчим байх хэрэгтэй юм байна л дээ. Хэр сайн аа байна. За одоо хангалттай сайн байж чадахгүй л байна. Ер нь нэг ялангуяа сүүлийн хэдэн жилд
бол ангалтай сайн байж чадахгүй. Энэ талаар гэр бүлийн зүгээс тодорхой санал хүсэлтүүд гарсаар л байна. Таны хамгийн үнэт зүйл юу вэ? Гэр бүл. Гэр бүл. Энэ бол одоо хүн угаасаа одоо бодгаал юм амтын чинь одоо ингээд улс орон ингээл ингээл олон ирэмб тавигдах ёстой гэж ингэдэг боловч эцсийн эц хүнд бол хамгийн үнэтэй дүнд зүйл бол гэр бүл гэж хэлнэ. За тэгээд одоо дараа дараагийн ирэмб юм да. Хэр шүүмжлэлт өртөж чинь? Ер нь шүүмжлэлийг та өөрөө яаж хүлээж авч чинь? Оо одоо дүүргийн иргэдийн урлын чуулган гэж болно. Хорол зөвлөгөө болно, иргэдийн урал болно. За тэгээд хамт олонны дунд янз бүрийн юу байна? Банк нам банк шүүмжлэл шүү дээ. Шүүмжил дандаа ирнэ. Зарим нь шүүмжлэх гэж шүүмжилнэ. А зарим нь бол яг сайхан бодтой сайхан шүүмжил хийлнэ. Тэгээд тэрийг яг ялгаж залгаж ингээд дуугүй сонсох гэдэг бол их чухал. А би ч өрүүлж үзчихсэн. Дуугүй сонсож үзчихсэн. Тэгээд бас танд онгийн тааруулах хэрэгтэй юм байна. Сонгоархан дүүргийн хувьд бол Улаанбаатар хотын бас томоохон дүүүдийн нэг бас дүүргийн онцлог гэж байгаад байгаа шүү дээ. За миний харж байгаагаар бол нэгдүгээрт хичнээн хүн ер нь гэр орлох шүү дээ. 73 байна. 73 хүн гэр орлол. Тэгээ сүүлд харж байхнаа Яндангуу гудамж гэж гарсан байсан. Бий болсон байлээ тийм ээ. Газ компанитай хамтраад хийж байгаа, хэрэгжүүлж байгаа ажил байлээ. Энэ мөр юм хэрэг үр дүнтэй, өгөөжтэй ажил болж байна. Агарын бохирдлыг юм штэ. Би зүгээр бас нэг зүйлийг хэлмээр байгаа. Гэхдээ ийм намдуухан юм уу тань төрлийн дээр одоо 2023 онд ханий материалын эцэст би гэрээсээ гараад ингээд зогсоход утаа тавьсан байхгүй юу? Тэр үед зэрөөс агарын бохирдлын талаар хинж үж ярьдгүйсэн. Тэгэхдээ баян хөшөө ханий материал толгойтой утаатай л байсан. Тэгээд одоо 2008-9 оноос хойш нэг утаа магадгүй хотын төв рүү орж ирснээс хойш одоо би жоохон шүмжлэх гэж дарга нарын чихэнд хамарт нь идэрэгдээд ингээд ирэхээр зэргийн асуудал нийгмийн хэмжээний асуудал болж ингэж хувирсан. Тэр болтол баян хөшөө сонгоны айрхныхан бол баг 10 жил агарын бохирдлын орчинд амьдэрсэн. Тийм. За маш их олон одоо юм шалтгаанч шалтгаантай тэр бол ойлгомжтой. Тэгээ одоо бид нэр яг энэ жил сайжруулсан төл шиг хэрэглээд агарын бохирдлыг бид нэг 40-50% бууруллаа. Энэ л төгс шийдэл бол биш. Төгс шийдэл бол биш. Дараагийн алхам юу байх вэ гэдгийг хэдүүлээ одоо ярилцах хэрэгтэй. Огт утаагүй байх хэрэгтэй. Тэг энэ чинь угаасаа улс орнуудын даваад гараад ирсэн л түүх штэ. Тэгэхээр одоо дараагийн алхам боломжтой юм уу боломжгүй юм уу? Одоо тэр яаж зохицуулах вэ? Ямар технологи байх вэ гэдгийг харуулахын тулд бид хэд хэдэн юмуд хийж байгаа. Сонгонайрхын дүүрэг ямар ч хэлсэн дулаалгын чиглэлээр бид нар бас годон бий болгосон шүү дээ. Одоо Монгол гэрийг ингээд яг орчин үеийн технологид суулгаж дулаалаад дулаалд гэдэг бууруулахад төв шиг хэрэг зарцуулж яах гэж харахаа зэрэг шууд хоёр дахин буурч байгаа төвшний хэрэг. Тэгэхээр төвш төлөх нь хоёр дахин багасчаар утаа нь хоёр дахин багасаа л гэсэн санаа шүү дээ. Байхад бид нар боломж байна. Сайжруулсан төв шиг хэрэглээр ахиад дулаалгаа сайжруулах бид нар ахиад 50 утаа буруулах боломж ахаа байна. За газыг бол Монголын ард түмэн их аюултай гэж боддог. Яг л мэдэхгүй юм уус айдаг. Гэтэл дэлхийн ер нь их их орон газар асуудлуудыг шийдчихэж байна. Чинь аюулгүй байж болж байна. Бүх аюулгүй ажиллагааг хангаж чадчихэ. Тэгээд бид нэг годныг сонгоод төсөл хийсэн. Тэг ингэж болох уу? Ямар өнөдөгтэй болох юм? Бид яриад байхаас өөр хийж үзээд жишээ гаргая. Тэгээд нэг годныг бид нэр бүгдийн газар хангасан шийдэж байгаа. Тэр айлуудад өнгөлт өгөөд, тогт хөрөмжийн авч өгөөд, тэгээд сарын зардал ямар байна гэдэг. Тэг боломж юм билээ. Сонгоны айрхан дүүргийн баян шинэ 11-р хорооны тэг нэг эмхтэй маш их төвтэй бүсэн. Тэг тэр эмхтэй бас тэр одоо зүтгэл хичээлийг бид нар бас үнэлээд яг тэр годонд нь гэж хийж өгсөн. Эхлээд нэг айлт хийгээд тэгээд бид нар ингээд үргэлжлүүлж байгаа шүү дээ. Тэгээд сард гарах нүүрсний зардал нь тэр газанд гарч байгаа зардалтай яг адилхан байна. Тэгсэн мөртлөө тэр нүүрс хэргэлж байгаа айл чинь хоол унд хийхдээ плэт их цаа тог үрэн штэ. Тэр газных нь болол шууд тэр чигээр нь хоолоо газар хийж байгаа. Халуус авч байгаа зэрэг тэр газных төхөөрөмж ус. Тэгээд хүний амьдралын хөвшил өөрчлөгддөг юм байна. Өглөө гэр бол айлбсаад гарч нүүрсээ оруулж яд хүйтэн те гал түлээд ингээ нэг юм процесс баг нэг 30 минут 40 минут үргэлжилдэг энэ процесс байхгүй болчих жоо. Тэгээ тэнд тэр нөгөө нэг ханам пишингээ айл ураагаад оронд шкаф тавьж байгаа. Жи хүний нөгөө амьдралын хэв маяг өөрчлөгдөж байгаагийн
хэлбэр гэж би ингэж хараад. Тэгэхээр энэ бол ингэж нэвтэрчихвэл маш олон асуудлыг шийдэх юм байна. Дээр нь одоо ингэж суйрлуулхад нэг 5-7.5 сая төгрөг болоод эхний гэтэл байранд ороход бид нар чинь яаж байгаа вэ гэхээр 40-50 сая төгрөгийн зээл авна шүү дээ. Тоор хийж хурцлаа гэдэг. Тэгэхээр энэ дээр нь зээл өгчвөл 5 сая дээр хэн болгон газ урагч болж байгаа юм. Тэгэхээр энэ бол боломжтой гэдэг нь амьдралын харагдчих. Өнгөрсөн 2019 онд Сонгоархын дүүрэг маань бас нэлээдгүй ажлыг хийж хэрэгжүүлсэн байна тийм ээ. За үүн дээр сурвалж цэцэрлэгийн хүрэлцээ Сонгоархын дүүрэгт бол бас нэлээд асуудалтай байсан. Энийг яаж шийдсэн бэ? За засгийн газрын мөрөөдөл бүрт нийтээрээ бүгд амлсан. Бүх сургуулийг 2 жилд оруулнаа. Цэцэрлэгийн хамгаалалтыг 80% хүргэнэ гэдэг. 2016 он сонгийн найрханд өрхөд 8 сургууль 3 жил хичээлжсэн. 3 жил хичээлхийн цаадах нь цаад хамгийн хоршигтай тал нь нэгдүгээр хүүхдүүд орой өгдөш 7-оос хойш. Гэртээ харин 8-аас хойш гэртээ харин хичээл даалгавар хийх, тэгээ харанхуй шин нэрсэл гэдэг ингээд маш олон асуудал байна. Аа 2-р том асуудал нь хүүхдийн хөгжлийг баримтлах. Бүх ангитын хэм ямар ч завгүй бүтэн өдөржингөө байж чаар нөө хичээлийн хэлс гадуурх, сонгон, дугуйлан, секц юуч байхгүй бол. Дээр нь сургуулийн багш ажилчдын ачаалал маш өндөр түвшинд очино. Гэх мэт ингээд олон хор хөшигтэй байхгүй юу? Тэгээ хүүхдүүд хичээлийн буцаагаар олигтэй хөгжиж чадахгүй бол тэгээ явсаар байгаа л одоо нэг 2 жил хичээлж байгаа, 1 жил хичээлж байгаа ховын сургуулиудаас чадамж эзэмшиж байгаа мэдлэгийн төв боловсролын төв буураад ирнэ шүү дээ. Тэгэхээр энэ бол маш одоо том асуудал байсан. Одоо сонгийн найрханд дөрөвт аль биесээр нэг сургууль 3 жил хичээлэхгүй байна. Үүнд Монгол улсын засгийн газрын зүгээс боловсролын салбарт орсон маш одоо энэ нэмж оруулж байгаа нь бол хөрөнгө оруулалтууд байна. Энэ хөрөнгө оруулалтууд асар их нөлөө үзүүлсэн. Орон нутгийн идэвх санаачлах маш их нөлөө үзүүлсэн. Байж болох бүх газрыг чөлөөлж бид нэр сургуулиудыг барьсан, өргөтгөлүүдийг барьсан. Сонгийн найрханд дүүрэхт нэг 15-6 оны үед одоо би яагаад жишээ 15-6 гэдэг хэлэхгүй нэг 4-4 жилийн цикл байх учраас бидний шалцуулахын төлөөлөд байгаа шүү дээ. 16 онд нэг 40-50 тэрбумын хөрөнгө оруулалтын асуудал яригддаг байсан. 30-40 тэрбумын тийм. А бид нар чинь нэгэн 18 онд ихтэл 19 онд ихтэл бид нар 130 тэрбум улсын төсвөр за бусад төсөл хөтөлбөрөөр ингээд нийлээ 150 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтуудыг бид хийж байгаа. Энэ зөрөө бол дандаа сургууль зэрлэгт 10 гаруй сургуулийн ажил өргөтгөлийн ажлууд 20 орчим цэцэрлэгийн өргөтгөл юм ярилгууд явж байгаа баригдаж байгаа юм юм ерөөсөө байгаа. Би сая 12 сарын 27-нд 2 шинэ сургууль хүлээж авлаа. Гэтэл урд нь сонгийн найрхын дүүрэгт жилдээ нэг сургууль хүлээж авдаг байсан шүү дээ. Тийм үе байсан. Автгүйч үе байсан. Би нэг өдөрт 2 сургуулийг одоо орбитын хүсэд бид та бид гэсэн сонгийн найрхын хүлээж авлаа. Улсын төсвөр ч гэсэн одоо олон талын хүчин чармайлт орж иж тэгээ тэр амийн сургуулиуд нэг ээлжийн сайн мэнд орж байна. Сүүлийн хэдэн жилүүдэд хөдөө орон нутгаас Улаанбаатар руу нүгдэлж байгаа шилжилт хөдөлгөөн маш ихээр нэмэгдэж байгаа маа. Тэгээд үүнийг анзаараад хахад танаа дөвөр лөө хүмүүс нэлээ очиж байгаа юм шиг харагдаад байдаг. Ягаад гэвэл танаа дөвөр өдрөөс тусмалгаад хаяагад хилээл томроод яваад байна л да. Тэгээд би юу асуух гэдэг нь вэхэр үүнтэй холбоотойгоор Сонгоархын сүүлд шинэ хороодыг нэмж гин үү? Яг үүнтэй холбоотойгоор гэж болохгүй. Манайх 32 хороотой байсан одоо 43 болсон. 11 хороо нэмсэн. А ер нь одоо хөдөө орон нутгаас шилжиж ирж байгаа хүмүүс хэдийгээр одоо нэг хэсэгч одоо хотын шууд юун дээр хөдөө орон нутгаас шилжиж ирэхсдик төр хоригдсон шүү дээ. Тэгсэн ч гэсэн хотод орж ирээд хотын бичиг өмтгөж гисэн хөдөөний хүмүүс хотод амьдарч боломж нь байгаа учраас тэгээд л хамаатын хашаанд дуудах ч юм уу ингээл явжсан хөөмөтө нэмэгдээд байна. А гэтэл энэ дээр ямар асуудал гарч ирэх хэлэр одоо өрхийн имлэг гэж байна. Хамгийн наазах өрхийн имлэг бол өрхтгийн имлэгчээс өрхтөг хамгийн ойрхон байх хэвээр хүмүүс аахгүй. Тэгээд нэг жирэмсэн их заавал өрхийн имлэг дээр очиж нэлгэнд орно. Одоо үзлэхт орж байж ахс хяналт байх хэвээр. Гэтэл тэр жирэмсэн их хорооных өрхийн имлэг хүртэл одоо 2 км 3 км явчихаар зэрэг энэ яг өрхийн имлэг гэдэг утганда нийцгэ болчих жоохгүй. Ахмад настан байна. Нэг халамжийнхаа асуудлыг шийдвүлэх гээд 3 км 4 км зайлвал халахгүй энэ чинь өрхийн имлэг биш болчиход байгаа юм. Тэгээд энэ хороо гэж юм чинь дэр үеийн харуул одоо юуд ингээд нэг айлсад болсон ингээд нэг айлуудад зориулсан үйлчлэх үзүүлдэг төрийн байгууллага байх зөвдөл
бүр хол очоод ингээ байрлцдаг үйлчлэг алдаад ингээ явж газар болохгүй болонгод тэр нөгөө гэр мэдэрсэн гэр оролын айлууд чи ингээ орон сууцны байрлуулах 100 айл ингээ нэг юм нэг өндөр айл нэг 07-д бүтээрэ байж штэ тэр нэг зөөрхөн байж гэр орол чин 100 айл гэх юм бол ингээ захийнхын айл ингээ холтой явж штэ тэгэхэр тэнд иргэдэд үйлчлэг нь орд болохгүй болохгүй болч тэр хүмүүсийг ядаж 1 км явж хорон дээр ирдэг болохын тулд хороодын тог нэмж хоёрдугаар нэг хороод стандартаар нэг 100,000 орчим хүн амд үйлчлүүл зүгээр стандарт гэж тооцож идэл манай 24-5,000 хүн үйлчлдэг хороод гараад ирэхээр нэг хорооны чин ачааланд дэлхий болоод эхэлж байгаа. Тэгэхээр хацаагүй ингэж хороог хавааж иргэд үйлчлэгийг нь ойртуулах юм шаардлага гарсан. Тэгэж хуваагдсан. А гэхдээ энэ мөн ядлахын тулд шилжиж хөдөлгөө нэмэгдсэнтэй холбоотой байгаал та мэдэн штэ тий. Одоо чи бид нар чи манайх чи 333,000 иргэнтэй болчиход байна. 19-нд сонгон харханд үүрэг маань дэд бүтцийн асуудал дээр бас нэлээ анхаарч ажилласан байна уу харагдаад байгаа. Нийт ер нь хэдэн километр зам барьваа таа гэдэг байна. 24 км зам сонгон харханд үүрэгт баригдсан. За энэ бол дандаа ихэнх нь гэр орол дундуур одоо уулуур гээд өсөөд байрлждаг айлууд байна тийм. Гэт одоо жишээл унаа мал очиход хэцүү болчдаг ийм айлууд байна. Нэгэнт одоо хотын иргэн болоод суудсан байгаа айлуудад бид машин нэгж хашааруугаа ордог болгох гэд үүрэг нь бол бидний шүү дээ. Зөөр арга байхгүй. Замыг иргэд тавих боломж байхгүй юм чи. Тэгэхээр ийм замууд бол нэлээд явсан. Хамгийн том өнгөрсөн хугацааны том зам гэвэл толгойтой эцэс хүртэлх тэр том зам бол маш эрчтэй явж дууссан шүү дээ. 16-17 онд. А одоо энэ тавигдчихж байгаа энэ замууд бол дандаа айл өрхийн гудамж руу орсон. Сургууль цэцэрлэг рүү ядаж сургууль цэцэрлэг рүүгээ хүмүүс засмал замаар яваад очдог баймаар байгаа. Сургууль руу явахдаа хүүхдүүд шороогоор явахгүй айтайхан явган замаар очиод сургууль цэцэрлэгтээ очдог баймаар байгаа. Тэгэхээр ийм юм руу чиглэж байгаа. Одоо ир хичээлээс бид бүх сургууль бүх цэцэрлэгийг хатуучлалтай замаар холбоно гэсэн ийм нэг тайлбарлалгуудтай ингээд ажлуудаа явуулж байгаа. Ийм нэг юм концепттэй. Төрөө хойлоо агарын бохирдлыг бууруулах сайжруулах төлөвчнээ талаар хойлоо дуртад өнгөсөн л дээ. Танад үргэлжлэн гэр хорооллол ихтэй юм чинь энэ сайжруулсан төлс борлуулдаг цэгүүд гэж байгаа шүү дээ. Энийн хүрэлцээ ер нь хэр багш вэ? Цонгныхын дүрхт 137 цаг ажиллаж байгаа. Нийслэлийн дүрүүдээс хамгийн их нь манайд байгаа. А гэхдээ энэ одоо сайжруулах төлшөө иргэдэг хангах гэдэг ажил чинь өөрөө бид Монгол улсын хэмжээнд анх удаа хийгдэж бид туршиж байгаа ажил. Алтаа байна. Бас байхгүй биш байна. За сайжруулсан төлшийн хангамж дээр асуудлууд байгаа. Энийг одоо үгүйсгэж байгаа. Гэхдээ энэ маань үр дүнд хүрэж байгаа. Яагаад вэ гэхээр зэрэг иргэд энийг дэмжиж байгаа учраас иргэдэд хүндрэлтэй асуудлууд байгаа. Хуучин одоо тоон тооноор нүрсээ аваад хадгалдаг гэсэн бол энэ удаа бууж чадахгүй байна. Чадахгүй. Тэгсэн мөртлөө баг багаар ингээ зөөгөөд иргэд маань одоо улсын хэмжээнд нийслэлийн хэмжээнд хэрэгжүүлж байгаа энэ ажлыг дэмжиж байна. Иргэдийн дэмжлэг байна. Тэр дэмжлэгийн энэ ажлыг бас явуулж. Тэрнээс хүндрэлтэй ажлууд байна. Зарим тохиолдолд нүүрс нь одоо байна, байхгүй байна. Дуртай үедээ ирээд авдгаас бол магадгүй нэг удаа очихт нь байхгүй байх тохиолдол байгаа байхгүй. Тэгэхээр иргэд бас хүндрэлтэй шүү дээ гэж байгаа. Гал алдчих уу болохгүй. Гэхдээ нийт улсынхаа нийслэлийн хэмжээгээр мөн тасалбарлогч ингэж бүтэн одоо юу харгалзахгүйгээр төрийн байгууллагын чиглэл харгалзахгүйгээр энэ лөө бүгдээр орж ажиллаж байгаа. Ажлын бус зэрэг бүгд хяналттай явж байна. Бүгд төр одоо яд үйлдвэрлэл ажиллагаа тусалж байна. Орой болгоо одоо шүн гэл яваад очих юм бол манай дүүрэг дээр шүнийн штаб гарсан дуудлага мэдээлэл аваад хаана төш болж байгаа болохгүй байна гэдгийг аваа сууж байгаа. Иргэд дэмжиж байна. Тийм учраас бид ч бас бичээж ажиллах хэрэгтэй. Энэ хоёр дэмжлэгээр ажил маань үр дүн гарч байна. А хэрвээ иргэд эсэргүүцсэн бол энэ ажил явахгүй. Тийм эс. Хүний худ тавлан гэдэг зүйл байгаа шүү дээ, тийм ээ. Ер нь хэрхэн юунаас шалтгаалт юм бол яаж явах вэ? Одоо зургтсан байдаг ч гэж ярьдаг, тийм ээ. Гэт ярих юм бол одоо зөндөл юм багчаа, тийм ээ. Тэгэхээр ер нь хувь тавлан одоо би түрүү хэлсэн тийм хүн эзэн хичээл заяа чинь. Тэр хүний л одоо өөрийнх нь зүтгэл хичээл биелд юм. Одоо ингээд өглөө өний цайны уулзалт гээд залуучуудыг дуудаад гэлээхтэй хүн тэгтэл тэнд магадгүй 40 12 дугаар ангийн хүмүүсд махалангийн байна тийм. Гэхдээ тэр хэдэд хэлдэг вэ? Та нар өглөө эрт босснооро одоо энэ нэг хүний гоё үгийг сонслоо. Эцээ нэгэн цагт энэ та нарт одоо яг унтчихагаа
залуучуудаас илүү нэг боломжийг заавал олно. Тэр залуу тэнд ирсэн нь магадгүй хувь зав байхыг үгүйсэх байхгүй гэж хэлдэг. Тэр заавал тэгдэгч байсан юм. Таны хамгийн ад жаргалтай байсан хүч? Би нөгөө яагаад ч ингэдэг одоо юу гэдэг ингэдэг яг нэг хүүхд төрөх үед гэл хүмүүс ад жаргалтай байдаг гэдэг. Би бол яг хүүхдтэй болсны мэдэх үед л надад яг сонин оргоод тэгээд толгоогоо яг сонин өглөсөн гэсэн. Тийм. Тэр үед хамгийн одоо тийм эмоцтой үе байсан болов уу гэж. Аа болох ч байгаагүй мэдээд тийм ээ. Дүүргийн иргэд одоо маш олон л уулзч байгаа гэдэг тантай. Тийм би яг маш олон хүсэл тавих юм уу? Аа харин одоо нөгөө нэг цагийн юм чинь баггүй. Заавал цагдрахтаа уг нь бол надтай уулзах шаардлагагүй. Асуудал байна. Би минац илүү тэнд мэдэх нэг өөр хүн байгаад байна тийм дуудчихвэр. Тэгээ би бас ингэж бодсон юм. Ер нь би өдөр ингэ бүтэн хагас өдөр суугаад ингээд би нэг 20 минутаа уулздаг байхгүй. 20 минутаа л уулз. Тэс илүү одоо нөгөө цагийн юу болж шүү дээ 20 минутаа уулздаг юм байл. Ярэгэн сонсоод тэгээ аль бүтхүүний дуудаад юм шидэд. А гэтэл очоод нэг үе тойроод ингээд хүмүүстэй уулзаад явахаар зэрэг одоо хамаагүй олон үнтэй уулздаг. Дээр нь нэмээд би одоо юу гэдэг зур 5 цагийг ингээд хүнтэй 20 минутаа уулзаад өнгөрөх би хонь өрний асуудлыг зарим шидэд зарим шийдэж чадахгүй. А гэтэл ингээд бичиг цаасан дээр суугаад нөгөө ажлуудыг шийдвэл би магадгүй олон хүнд хүртэл 7 асуудлыг шийдэх боломжтой тийм. Гэхдээ энэ юуг л балансыг барих хэрэгтэй. Уулзахгүй би тасарч байна. А баян уулзаад байвал үнцэн нэг ажилла хийж чадхаа болж. Тэгэхээр энийг яг л хоёр гаргаад л тэгэл хүмүүс бичсэн тантай уулзах гад таалдахгүй байх гэж бичсэн. Зарим нь 3 уулзчихдаг юм. Яа тийм тэгээд одоо зарим нь 3 4 ч уулзсан байна. Би нөгөө тэд ингэж явуулчихсан тантай дөрөвтгөө уулзаад одоо гээд ингээл дараа дэргийн асуудлыг яриа лээ. Гэтэл зарим нь магадгүй нэг ч удаа уулзчих чадаагүй хүмүүс байгаах. Байгаад гэж мэдээж хүсэлт бичээл уулзах гэж чадахгүй юм байна. Тэр олон хүмүүсийн дээлэн хөвн ямар хүсэлт байх юм. За тэгээд ер нь вэ штэ одоо арга мухарсан хүмүүс байна. Арга мухарсан хүмүүс байна. Түнхээр нэр одоо яаж надтай ингээд уулзсан. Тэгээд миний туслах юм байгаа гэх юм. Тэн дээр одоо танилд өвчлөлттэй холбоотой тийм. Гэхдээ сайхан яг амьдралд хэлэх гэж идэл. Хөгт нүтчихдэг. Тэгээд л нөгөө хойлоо нэг ингэж ажил хийгээл яг айтайхан болгоод гэр оронтой болоод ингэж идэл. Одоо хамгийн хэцүү юм чинь л өвчин байна. Тэрэнд дарлуулсан, тэрэнд зовсон, тэгээд заавал гадаа дэмжлүүлэхэд шахацсан маш өндөр төрний төлбөр байж идэг. Тэгээд тэгтэл үнэхээр арга мөргөө гадаа дэмжлүүлэх төлбөр төлдөг юуны өвчнөч хасалт нь тэр нь байхгүй болохоор төрөөс мөнгөхгүй. Энэ аюул хүнд асуудал. А бусад зүйлүүдээ л одоо хүний амьдрал одоо тэгэл нэм илүү одоо юу гэдэг ингээд шийдчихвэл миний амьдрал ингээд илүү сайжрах чинь гэдэг хүсэлтүүд бол арай гээл өөр. Тийм асуудлууд төрлөх ха. Тэгээд олигтой тусалж чадахгүй болох үед л их төвхтэй юм шүү дээ. Ер нь бол тийм асуудал маш их байна. Сайн сайхан тийм санаачлаг барьж ордог орж ирдэг хүмүүс хэрэг байдیں۔ Байна. Ингээд мод төрчээ. Энэ хэсэг дээр бид нэгээд нийлээд цэцэрлэгч үлээ. А тэгтээ таны гиймийн дэмжээд өгч. Тэ. За энд манай ангийнхан нийлээд манай танад үүргийн тэр хоронд амьдэрдэг манай ангийн нөгөө нэг залуу маань охин маань хятад руу явна. Бид нэр гоёг байшин барьж өгч байгаа юм. Та газрын энэ тухай шийдээд өгч гэсэн ийм хөсөлтүүд орж ирж штэ. Сүүлийн үед ийм хөсөлтүүд их гой орж ирдэг болсон. Тэр болгоны тэгэл боломжоор дэмжинэ. Танд таагүй хүмүүс хэр олон байдаг вэ? Ажил таарна дөө. Хэр олон гэвэл одоо бодож байна. Ер нь бол олонх нь надад дурггүй байвал миний асуудал миний буруу штэ. Тэг би магадгүй ингээд 10 хүн байж идэл 7-ийг хэрэлдэдэй үл энэ чинь миний буруу байхгүй гэж. Тийм үстэ. А 2-тэй нь бол байж болох. Бүхэн бид нар ч одоо ингэ нийлэмжтэй юм байх болгүй шүү дээ. Тэгээ ямар нэг юм чинь зөрчил зөрөлдөөн дээрээс гэхдээ ажил дээр төвлөрсөн зөрчлөөс хөгжил ирнэ. Хөсөлт ирдэг. Аа бүх хамт бол нэг нэгэ найр тавиал тий энэч дарга тийч дарга тэр минь энэ гээд ингэ явжвал чи хөгжил ирэхгүй өөртөө жинхэнэ одоо тэр нэг вакуумчад ингэ дөнгөрнө. Тэгэхээр ажилд төвлөрсөн зөрчлөөс хөгжил ирдэг. А тэр зөрчлийг хамаагүй байлгасаар гоод хувийн харилцаа руу нэг нэгэ үс ядах руу нэгнийх алдаанд баярлдаг руу авчиж чих юм бол энэ хор бол. Гэхдээ
хүмүүс байдаг шүү дээ. Ингээд яаж болцсон ингээд нэг л та юу нэг тааврын таард хүн байдаг. Байх гэж боддог байхгүй. Тийм хүмүүс нэг хоёр байж л таарч. Өнгөрсөн онд танаа дүүргийн гадаа жагсаал болсон шүү дээ. Таныг огцор огцор гээл жагсаад байсан. Энэ ер нь ямар учиртай жагсаал бай? Үүнийг та яаж хүлээж авсан бэ? Ачилсан мас хэн байгуулсан юм? Дүүргийн ачилсан намаас яг сонгуульд өгч байгаа юм чинь. Тэгэхин зөв би бол тэрийг за дөөр ингээд даалахгүй шүү дээ гэж хүлээж авсан. Улс төрийнхэн хувьд. Хоёр дахь юуныхын хувьд бол аль бие ёсоор нөгөө хүсэлт өгөөгүй зөвшөөрлөгөө жагсаал хийсэн. Яг хав тэр жагсаал хийсэнд бол би нэг юу ахгүй байгаа. Хийж болно. Гэхдээ бичгээ өгсөн бол би зөвшөөрөл байсан. Яагаад гэвэл жагсаал тэнд дүүрийн гадаа яриа жагслаа гэд одоо сүүлдээ тох яг хэл хүүгээ хийлэг юу хэлхийг сонсъё. Гэтэл зөвшөөрлөгөө жагсаалаас бичиг ирчихээр би ингээ хариу өгч гээгүй та зөвшөөрлөлгүй аль хууль бус юмд хариу өгөхгүй ингээд үгүй бүлийн зөвшөөрөд байгаа юм шиг болчихно гэд ингэж л байгаа юм л да. Тэгэхээр одоо бас тэгтээ дугаагаад гэж болдог. Тийм. А зөвөр хэлж байгаа юуны хувьд бол шаардлагын хувьд одоо натаа хамааралтай юмнууд ч байна. Юу нэг хин хамааралгүй юмнууд байлаа л д. Ямар нэгэн байдлаар жагсахтай байсан учраас л жагссан. Тэр нь олны дэмжлэг аваагүй. Яг тэлэр би зүгээр шулуу өрхөд 12-аас 16 онд арчилсан намынхан дүүргээд байсан. Тэгээд одоо ингээд би зүгээр өөдөөс нь арч нэгдүүд намын дарахтаа уулзаа ярил маш ойлгомжтой тоо баримт маш ойлгомжтой зүйлүүд байгаа хгүй. Тэгэхээр тэнд талааж үзсэн марах юмгүй учраас нэг л юм хэлсэн сандаг сүрэн сонгийн найрхын дүүргийн иргэдэг тансаг амьдрал хүсдэггүй гэж хэлсний гадал огцор гэсэн. Тэр нь ямар учиртай байсан гэхлээр би хэлээгүй л дээ бичлэгэж байхгүй. Юун дээр анх 2016 онд ажил авангуудаа дүүр ягаад юм ятуу байдаг юм хэвчээ. Бус дүүргүүд гэсэн. Улаанбаатар хотод сая 3-400 мянган хүн амьдарч байна. Сонгийн найрхын дүүрт 320 мянган байна. Гэтэл хангуулын стандартаас манай сонгийн найрхын дүүргийн амьдралын стандарт өөр байгаад байгаа. Тэгэхээр бүгд өөрсдөө ингэ нүдэндээ тасцсан юм байх хэвээр хангуул гоё дүүрэг гэсгүй юм баян дүүрэг тийм баян гол юм сонгийн найрхан болохоор одоо яац юм тэнд 300 хэдэн ягаад тийм арай баг их хэдэлдэг арай их утаатай газар амьддаг хүмүүс ягаад байгаад байгаа юм чи бидний хоттой өстэ тэгсэн нөгөө төсөв мөнгө багтай юм гинэ үгүй ягаад тэгвэл бид нар тийм мөнгө баг өгөөд 300 хэдэн мянган хүн байна татварчлагч 300-200 гаруй мянган хүн байна. Гэтэл татвар нь яагаад ингэж манад орж ирэхгүй ингээд өөрчлөж яваад байна. Тэгээ үнэхээр тэгээ тийм амьдрал хийсэн тахмаа бол төрөөс тэр чинь хотын иргэдийн нэг стандарт амьдруулахын тулд тэр чинь төр зөвхөцүүлж ихсэж байна шүү дээ. Тэрийг нь хийхгүй 27 жил болсон байна. Тэгээ бид нарт би төрийн ордонд чуулган хийсэн. Ажлаа аваад 2 сарын дараа. Ох. Сонгийн найрхын дүүргийн иргэдийн стандартанд байгаа амьдруулаач. Бид нар төгсөлтөө мөнгө нөгөөч. Манад 8 сар гурвалж ирэх жийлээ тайна. 60% цэцэрлэгт яваад үлдсэн бүгд суглаан дараад унж яана. 40% цэцэрлэгт явж чадахгүй байна. Гэт төрийн ордонд тэгээд дүүргийнхаа бүх төрийн албан хаах юу төрийн байгууллагынхныг тэгээд тэр татвар матурхын бүгдийг байлгаад тэгээд би ихтгэл тавиад энэ хэлсэн. Үгүй ээ. Сонгийн найрхан ч үүдвэжтэй төрөөс тансаг бүгдийг тийм тансаг мундаг юм гэсэн үг. Би зөвхөн стандартын дугуй амьдрал сургууль цэцэрлэг өсч чинь энийг гэрэл өсч чинь камер өсч чинь энийг л өгч хөлдөө. Бид нар бусдын л адил ингээд орчинд амьдрмаар байна шүү дээ гэж хэлсэнийг бүр шиг адил тэгээд тэр л одоо миний огцрох шалтгаан. Гэхдээ яг энэний үр дүнд одоо сонгийн найрхын дүүргийн нөхцөл байдлыг улс нийслэл бүх төвшөнд ойлгодог болсны дүнд энэ хөрөнгө оруулалтууд илүү их нэмэгдээ. Тэг өнөөдөр цэцэрлэгийн хамрагдал 60-аас 80% орчлоо. Бүх сургууль 2 ээлжид орчлоо. Гэрэлтүүлэг бол одоо 5 6 4 5 тэрбумаар яригдах гэрэлтүүлгүүдийг хийсэн. Баггүй. Тэгээд эн чинь одоо үнэн л юм чи. Юу нүнэн байхгүй. Тийм тэгээл нэг тиймэр жагсаал усна ажлын хувь зөвлөл зөвлөх юмш байхгүй. Таны хувьд төвчгэд хамгийн хэцүү зүйл юу вэ? Яг тэр хүн ингээд өөрөө мэдээд байгаа мөртлөө. Алин зүй байланд буруу мэдээд байгаа мөртлөө. Албаар муухарлаад гээд ховын ирэх ашиг оруулж ирээд. Тэгээд нэг ажлын хувьч юм уу дайрах. Маш хэцүү. Хоёрдугаарт хийгээгүй зүйлийн төлөө одоо нэг бүтгэгдэх гэж зүйлмэл бай. Маш хэцүү. Яг сүртэй биш ч гэсэн. Маш хэцүү. Хүн нэг хүн ад үйдэн маш буруугаар ойлгоо те. Иймэрхүү зүйлүүд бол хэцүү. Гэж. Маш их уурлал яг уу та. Даа тий уурлах нь ч
дотроо бол маш их уралдмаар л уралдах үе байна. Тийм тийм яг та ерөнхийдөө дуугүй болол алхиод л бодоодлох хурдан хурдан алхаалга ирдэж алхиод захсан да. Асууд хурал мурал дээр уурлуул тэгэл алхахаар л оо юуч болоогүй шиг. Тэгэ гөлигөө сууна гэдэг л болохоос арга байхгүй шүү дээ. Аа зөвөр яг ганцаараа энэ төр байгаа бол тэгэл хармаандаа гараа яж аваал алхиод л бодоод алхина шүү дээ. Өөрөө дотор. Амжилт гэж ер нь юу юм бэ? Та ер нь өөрийгөө хэр амжилттай яваа гэж боддог вэ? Яг хүнд өөр өөр гэсэн нэг юм тавьсан одоо жижиг жижиг зорилгоуд байна. Та тэр нь ч одоо магадгүй бүр зарим нэг эцсийн одоо алсын харагад цэглээ тавиад илүү хүрнэ гэдэг ингэсэн ч байдаг байна. Тийм аа миний хувьд л яг тийм би яг энд очих хэрэгтэй. Энэ миний юм гэж ингэдэг. Зүгээр өдөр тутмын ажил болон заа тухай тухайн жилийн юм одоо ер нь хүн өөртөө тавьсан жижиг жижиг зорилгоуд тэндээ хүрэх бол өөрөө амжилт магадгүй зарим нэг хүний хувьд л би тийм ч амжилттай биш харагдаж магадгүй. Заримийн хувьд л асар өндөр амжилттай хүн шиг харагдаж магадгүй шүү дээ. Гэхдээ тэр амжилт гэдэг зүйлийг хүн өөрөө л одоо үнэлж цэгнэ. Хүн одоо өөр өөрийнхөө ажил төрөл дээр өдөр тутмын амжилт гаргаж л байгаа. Аа тэгээд тэр нь томроод том амжилт болон тэгэхээр өөртөө тавьсан жижиг зорилго зорилготой хүрэх тус хүрэх л одоо амжилт болоод тийм шүү дээ. Тэр амжилтыг өөрөө сая бодож өнгөлж түгээрээ хоёр дотроо бас бахархаж ингэж л байх хэвээр байна. Өөрөө урамшуулдаг л байх хэвээр байна. Сонгорхон дүүргийн хувьд эрүүл мэндийн үйлчилгээний хүртээмж ер нь хэр байна? Сүүлийн нэг сарын хугацаанд заа ханаа томооны асуудал маш их байна. Сургуулийг комитетсэн сая 7 хоногор сунгалаа тийм ээ. Сонгорхон дүүргийн хувьд ямар байна? Эрүүл мэндийн салбарт байна шүү дээ. Дүүр 28 жил болж байна одоо. Нэг чимлэг нэмдэж баригдаагүй юм шүү дээ. Дүүрхт. Тэгсэн мөртлөө хөө амын 2 дэх өссөн баггүй. За магадгүй 150 мянгаас та 300 200 дэх инжилээс ч илүү өссөн. Тэг энэ нэмдэж баригдаагүй гэхээр начаал ямар болох нь ойлгомжтой. Гэхдээ бид одоо удахгүй 2 имлэг хүлээж авах гэж байна. Ахаад нэг имлэгээ эргэж хүлээж авах гэж байна. Тэр энэ бол бас би түрүүн орхисон байна. Хүүхдийн нэгдсэн имлэгийн тэр бүр хачууд нийслэлийн хэмжээний жижиг имлэг баригдаж. Одоо энэ нэг сард 2 сар ихээр ашиглалтанд орох гэж байна. Энэ бол бүр шал өөр менежменттэй тийм имлэг. Хоёрт нь 14-р төвгээд 1-р орвол байдаг имлэг. Том өргөтгөл баригдаж. Ирэх жилийн одоо энэ жилийн дундуур ашиглалтанд орно. Тэгэхээр энэ хоёр имлэг баригдсанаар нөгөө орны тоо хэмжээ нэмэгдээд тайтайхан болно. Аа 16 онд ажил аваад миний бас гайхсан зүйл бол нөгөө интернетээр зураг яваад эхэлсэн. Би тэгээд шууд хуржээ нэг имлэгийн тал талцсан. Ханаа томны юу ядан гэж эхлэх гэжсэн. Тэгээд очсон чинь одоо ингэ нэмдүүл явах гэсэн чинь шалан дээр хөөхдөө тавч. Гоц тавиад. Гүй чи юу болж ийм юм байж болохгүй штэ. Тэр жилдээ бид биш тэ зүгээр одоо нэмж барьлах байж болохгүй штэ. Тэгээд түрээсээ маш олон арга зам хайсан. За энд байшин авч ямар ч хөөгтүүдийг хөтүүлээ. Коридор төвчлөхөй байли. Шалан дээр хөтүүлж бол. Өвчтэй зовлонтой зовж байгаа шаналж байгаа тэр хүмүүсийг ядаж айтайхан орчинд хүлээж авъя гээд. Олон төрлийн судалгааг 8 сараас би чинь нэг 10 сар хүртэл яваад. Тэгээд эцсийн шийдвэл ямар ч байсан энэ имлэг дээр л түшгэлж байхгүй бол болохгүй юм байна. Олон имлэгүүд байна. Хоо имлэгтэй ажиллаж байгаа гэтэл тэр хүүхдийг нөгөө сэхийн амьдруулах шаардлагатай багаж танах төхөөрөмж. Тэрийг чи ажилуулдаг эмчнэр эмчин тэр нөгөө имлэгүүд нь байхгүй. Тэгээ хүүхд тэр имлэг дээр тогтоож гэсэн очоод хүндрүүл нөгөө аппарат нь тэр байхгүй болж байгаа асуудал үүсвэл нөгөө газар хэвчээсээ 7 дор юм болох юм байна лээ. Тэгээд бид нар яасан гэхлээр тэр имлэгийг өргөх юм бай. Би ч улаан загалмайгаас орд нэмж татаад. Тэгээд дээр нь нэмээд дүүргийн нөөцөөс мөнгө гаргаад ингээд ямар ч байсан тэр жилдээ бид коридорт гэхдээ бүх хөхтэй нэгч тэрнээс хаш ахиж шалан дээр гэж үгт аваагүй. Аа коридорт ч авахгүй байх зорилго тавьсан тэний дараа ахаад бид нэ цаадлийн дараа жил нь цаадлын имлэгээ нэг давхрын хажуугийн нөгөө амбулаторийн хөвдөж имжлүүлэх тасаг болгоод тэгээ 150 хөхт хөвдөж хүчинчлэлтэй имлэгийг бид 300-д хүргээд 300 хүн хөвдөж явж коридорч мага орон дээр хөвдөд байхаар болгоод тэгээ тэрний дараа жил одоо энэ жил ахаад 14-р төвдэр дахиж шинжилсэн нэгэд би ингээй явж байгаа. Тэгээд тэгсэн чиг л бас л нөхцөл байдал. Одоо чи л 150 хүртээ тэр эмнэлэг дээр өнөөдөр ихэл 300 гаруй хүн хэвчих жоохгүй. Гэхдээ л бид ямар ч байсан тасаг тасгууд нь оруулаад авчих. Аа
хөндөлтөр хөөгтүүдийг тэр нөгөө сэхийн эмч нартай ойрхон. Аа. Тэгээд нэг аппарат юмд нь ойрхон байхын тулд коридорт ингээд авцсан хэсгүүд бол байх. Тэр бол одоо өөр ямарч арга байхгүй нөгөөгөө тэмрэгөө байдлаар авчихаг. Хэдэл ямар ч байсан энэний тесрэг бид одоо өөрчлөл. Тэр жил нь л би тийм өөрчлөлт хийсэн. Тэгээд яг хаа ингээд хийгээд бодвол болох юм ээ л. Тэрнээс үед урт хүмүүс бас юугаар бодсон гэхээр тэгэл газар л хэвтэл юм чинь гээд бодсон байсан юм уу? Дөөр арга байхгүйгээ бодсон байсан юм уу? Баян жилийн хувьд бол ямар ч ерөнхийдөө үйлчлэгэний асуудал бол ирэх жил ирэх үйл бол би бүрх хайтайхан тийм ээ болно гэж бодож байна. Тэр наадалд орнууд их сайн нэмэгдэн шинэ имлэг баригдаад ашиглалтанд орчих. Хоёр имлэг баригдаж штэ. Тэгэхээр нөхцөл бол хамаагүй эрдэнэ. Аа энийг энэ чинь маш чухал ажил болсон шүү. Таны хамгийн сайн хийж чаддаг зүйл юу вэ? Яг нь яг ингээл надад одоо ингээд нэг ажил яг ингээл за энийг ингээл гарт хариуцал хийнэ л гэвэл би ерөөдөө шаналж авсаар гал хийгээл дуусгадаг. Тий. Хамгийн сайн гэдэг нь одоо олонч олон арга хэмжээнүүдийг хувийн байгуулгач байхдаа төрийн байгуулгач байхдаа л зохион байгуулж байсан. Тийм. Тэгэхээр одоо яг тийм зохион байгуулах ажил төрлүүдийг бол хариуцаа тийвэл алдаа мэдэхгүй хийнэ. Танаа дүүргээс сонгогдсон гишүүд бас нэг хамтаад нэг оонаг айтайхан яваад байгаа юм шиг харагдгийн. Ер нь дүүртэйгээ хэр холбоотой ажилтгийн? Байнга. Одоо сонгогдсон тойрог юм чинь тийм ээ. Энэ дүүргийн гишүүд одоо дүүргийн сэтгэлтэй байгуулж бол. Тэгээд тэнд байгаа улсын хурал дээр ер нь ингээд л төсөв санхүү хэлсэж байх үед чинь тэр гишүүдийн өөрсдийнх нь бас оролцоо ихчлэр яг л дүүргийнхэн шигс оролцоо гэж бол. Байгаа нөхцөл байдлаа тэр шийдвэр гаргах төвшнийхэнд сайн ойлгуулах, таниулах гэдэг бол маш чухал. Тэгэл тэр одоо тэгхийн тулд тэр манай дүр хэцүү байна. Болохгүй штэ гэдэг зүйлийг зургатаар гээд тэр хүмүүст олон хөргөх тусмал дүүргийн асуудал шийдэгдэх нь илүү болно. Тэгээ гишүүдийн хүчилт бол маш чухал. Тэг одоо 5 гишүүнтэй, 6 гишүүнтэй болсон гишүүд миний харж байгаа тойрог төрөгдөр бүр ингээд ихгүй наана нийлээд ингээд цаагаараа бас тойрог төрөгдөр илүү энэс одоо нэг илүү гоё юм хийж хийсэн гэсэн ийм бас нэг өсөлтөөч би болоод байх шиг. Тэгээд л тойрог төрөг дээрээ би ийм юм хий гэл ингэж байна. Тийм тэгээд сүүлийн 4 жилд бол гишүүд сайжсан. Төсөв хөрөнгө оруулалт энэ төр бол сайжсан. 20 онд сонгоархын дүүргийн хувьд хийж хэрэгжүүлэх төсөв төлөвлөгөөнд тавигдсан ямар томоохон ажлууд байна? За, эхлүүлсэн байгаа ажлуудаа дуусгах юм. Сонгоархын дүүрэг бас шүү дээ. Цэргийн казармын байранд 28 дахь жилд үйл ажиллагаа явуулж байгаа. Аа энэ дүүргийн байр бол дарганы суудаг байр биш юм. Иргэд тухтай өсөлтэй хэвээр байхгүй. Тэгээ очир дугаа номер аваад тэгээ тэнийг хадаагүй суугаад, тайван суугаад энгийнхэн бол нөхөрхөн цайны газар кофе шоп байх тэнд очир үл ингээ сайхан кофе цаа уугаа. Магадгүй тэндээ фитнес хичээллээд дээр байрныхад идэлт гоё хурмаа хийгээд ингээд ийм иргэдэд үйлчлэх ордон байхгүй. Ийм ордонгүй 27 жил бүх төрх тийм ордонд. Гэхдээ ингээд ялга сонир байгаа. Хангуул тоовор гэдэг байна мэдэн тэ. Сүхбаатар тоовор. Баян зүрх гэдэг нэг ийм том байшин. Бүгдээр л байгаа шүү дээ. А Чингэлтэй маа нөгөө газаргүй олчоод ингээ байшингаа барихгүй ингээд юм байна. Тэгтэл тэр чинь офисын зорилттой байшин. Тэгээ энэ жил манайх байшин барьж эхэлсэн. Одоо ид бай явж байна. Ирэх жил ямарч байсан энэ байшин барьчих юм бол бид нэг давхарт иргэдэд нэг айтайхан судал суулгаад айтайхан бохирдол үүсгэлтэй болох ийм тал руу явах нь. Би нөгөө хуучин байшин дээр одоо дүүжлэхин зэг дээр ISO олон улсын чанарын удирдлагын тогтолцоо хэрэгжүүлээд иргэд үйлчлэх үйлчлэгийг стандартжуулах гэсэн чинь байрны маань зай багадад үнэхээр тэр стандарт ороход хэцүү. Одоо ингээд үйлчлэж байгаа ихэд ингээд бүх суугаад ингээд ингээд болохгүй болж байна. Тэгэхээр энэ гэрчлэгийг тэр шинэ байранд очиад авч таах нь гэж. За бид нар бол өөрсдөө хуучин байшантай байж. За энийг яа дуусгах вэ? Энэ бол том хөрөнгө оруулалт байгаа. Тэгээд дараад нь сүмнийхэн дөрөв соёлын ордонгүй байх уу? Соёлын ордон гэхээр хэдэн одоо юу хэдэн концерт тоглох газар биш байхгүй. Соёлын ордон ч хүүхдүүд хичээлийн бус цагаар урлаг, гар хичээлж урлагийн мэдрэмжтэй болгодог. Дугуйлын сэгсэн хичээлдэг ийм газар. Ахмадууд энтэй сүгэлж хамтлаг юм а бэлддэг ийм газар. Тийм байхгүй байсан. Ирэх жил одоо энэ жил эхлээд явж байна. 2020 онд энэ ажлыг дуусгах. Энэ хоёр бол хоёр том одоо дуусгах хэрэгтэй ажил байна. Хоёр имлгийн барилга байна. За тэгээд нөгөө эхлүүлсэн байгаа сургалц зэрэг ажлууд байгаа.
эдгээр га дуусгам. За хэд хэдэн цэцэрлэг төрөл ингэ ажиллах. Хоёр муу. Энэ ажлуудаа хэрэгжил дуусгав. Сонгийн найрхан дүүрэгт намын санг байсан. Энийг намын сантай. Нэгдүгээр олдод өөр газар баг. Баян шүн би гадны төсөл хөтөлбөрөөр баян шүний бүр тэр нэг гүнжийн уур гэр өрөөлийн голд хөгжи намын сан байгсан. Тэр бол их гоё. Тэр цэцэрлэг төрөлөндөө намын сан гэдэг. Одоо хөгтөч чи юм болчих. Одоо бидний үед чи айл бол номын сан гэдэг жижиг заавал тавирууд байдаг гэсэн чинь. Одоо тийм юм байл гэдэг хэвчэ. Тэр хүүхэд цэцэрлэгт ортлоо ч юм уу орсныга сугал ортлоо гарга ном нээж үзэх орчиж штт. Тийм байж болохгүй байхгүй. Тэгэхээр гэрийнхэн гэхдээ энэ хүүхдүүдийн буруу бол бас биш. Хин тэгэл явж очивол тэр юу нэг очивол намын сан очивол ингээл хаас хоол орох нэгдүгээр хоёрдугаар үнэхээр одоо номтой ном худалдаж авах байтугай одоо хүнд нөхцөл байгаа газар утж байна штэ. Тэгэхээр тэднийх нь яг голд нь бид тэр ном уншаад гоё хөвтдөг тухтай тийм гоё очник бий болох хэвээр. Тэгээд баян шүнийг нэгдүгээр оролт нэгийг одоо бүр орбит хийцдэг. Бас нэгийг. Тэгээд төвийн бүсгээ тэр нэг 19-р хороо 21-р хороо гэдэг юм да тэнд бас нэгийгээд ингээд нэг дөрвөн номын сантай болчих гээд энэ жил л ингээд ерөнхийдөө хоёр нэгдээд ингээд бид нэг таван номын сантай болчих. Энийг би үргэлжлүүлэх хэрэгтэй гэж бодчих. Уг нь анхны санаа нь гоё ингээд цэцрэл түрэлэн бай. Голдон жижиг номын сан бай. Хөөрхөн хажуудаа кофе шоптай бай. Тэгээд ээж аваад чи хүүхдээ аваад гадаа гарахаар суух газар олддоггүй шүү дээ. Тэгээд уцаан ажил суудаг гэтэл хүүхдүүдтэй газар гэдэг номын санаа гоё. Тэнд чинь гоё ингээд гоё тухтай орчинтой тийм юм байл байгуулъя гэдэг юм төсөл байсан. Тэг цэцрэл түрэлгийн газрууд нь сансаар олдохгүй байна. Тийм учраас ингээд ямар ч номын сангуудаа ингээд тавиад ихсэн. Ийм байгаа. Тэгэхээр эннийга бид нар хэрэгжил бас ингэж ингээд дуусгав энэ жил. Тэ. За тэгээ олон замууд байгаа. Одоо хамгийн муу зам харна. Дүүрэгт. Ер нь бол өчтэй манай дүүрэг маш бүлэрлэлтэй байна. Тэгээд уг нь болдог бол өчтэй тэр гимтлийн имлгээс шууд толгойд руу татдаг тэр холболтыг л гоё. Өргөн замаар хийчмээр байсан. Тэр нөө нэгдүгээр бол артлаар явдаг тийм ээ. Гэтэл тэр юу болсон гэж тэр чинь 5 тэр 4 5 тэрмийн өртөгтэй зам байсан байхгүй юу? Тэгвэл 2012 оноос хойш за одоо зөвхөн шилжүүлэх гэдэг хурлын гишүүд төвчлэгтэй тэр авийн иргэдийн сандлыг авахын тулд энэ хамаас газрыг өгөхөс ороод үлсээр байгаа. Тэгээ нөгөө зам барих гэж хийсэн газар дээр чинь хүмүүс буугаад 2014 онд би судлаад зөвлөлтийн судлаад ингээд 47 тэрм болсон шүү дээ. Газар зөвлөлт юм уу? Одоо бол 100 тэрм. Тэгэд иймэрхүүл холын зан бодлохгүй юм юмуд. Тэгэл одоо эн чинь улс төрчдөөс төрийн албанд нөлөөлж байгаа хэлбэр байхгүй юу? Ийм л юмыг ахиж явуулмаар байна. Жижиг ингээд тэр хүн бол бодохтой зайхан нэг айлын юм шидэд нэгэ даваалгач. Тэр аль баярлал та гоё газар та болчихлоо. Гэтэл яг нийт улс орны эрх ашгийг ингээд яачих жоо байхгүй. Тэгэхээр миний бодлоор бол тэр зам их чухал. Гэтэ энийг хийж чадахгүй. Одоо энэ юм да. Гэр орол доторх замуудыг сайжруулах. Тэгвэл манай тэр нэг бид нар бүгд хийж байгаа гэр годон сүлжээд хийж байгаа замууд аюултай байна жоохон. Гэхдээ л тэр төв замын ачаалыг бууруул. 70% нь гэр ороолол байна гэдэг бас сонгонд асуу гарахын дүүрэг тийм ээ. Тэгэхээр юу дүүргийн зүгээс нийслэлийн зүгээс ч гэдэг юм уу улстай хувийн хэмжлүүдтэй одоо хэр хамтарч ажиллаж байгаа юун дээр хамтарч ажиллаж байгаа гэхээр гэр ороолыг одоо барилгаж явуулах орон сууцч болох энэ төсөл хөтөлбөр ер нь сонгойрхон дүрт хэр явдгаа явж байгаа байна. Таг санджаа бол 12-аас 16 онд барилгажуулах гэх компаниудыг гэрээ байгуулад ингэ явц тий. Тэний хохирогчдын одоо өргөдөл хамтлал одоо үнэхээр тасрахгүй байгаа штэ. Тоосоо судалгаа мөн тий. Санаа бол байж болно штэ. Гэхдээ тэрэнд чинь тооцоо судалгаа алс сэтийн бодлого зорилт зөндөө хоёрнууд байгаа. Тэрийг дутуу боцлос болоод Сонгийн найрхан дүүргийн 5 дугаар орны жишээлбэл олон иргэд хогёрц ормон гэрэг уулцсан. Нөгөөх байшингийн нураагаад, хашаа байшингийн нураагаад баримгцэн барьсан ч юм байхгүй ингээд хашаад орхигдсан юм байх чинь. Энийг судалгаатай хийхгүй бол болохгүй. Аа одоо би яаж нөхлөөр 5 шарын тэр нэг дээл үеийн байшингуудыг нураагаад оронд нь таад байшин барьчих чий. Айлууд нь одоо тэд хэд мэдэх одоо байр өгч гэдэг ингээд олон компаниуд руу хандлаа. Тооцч үзээд яг үнэхээр өнөөдрийн байдлаар сонгийн найрхан дүүргийн хэрэгсэл газар үнэлэгдэхгүй. Хавь очных нь хэсэг нь өндөр нь хүрчихэж тэр байшингууд үнэлэгдэх гээд байгаа.
Хани хангуулын тэний хичгийн шар байшин бол булаацалтж нураагаад байжгээд байхад нураагаад байшин барьчаад байгаа юм. Тэгсэн болохоор тэр авин үнтэй болохоор ингэж болоод байна. Тэгэхээр энэ тэр авин дүүргийн газар нутгийн газрыг үнтэй болох гэдэг ажил гэж хэлсэн юм. Тэгхийн тулд би төрийн болон бусад одоо байгууллагуудыг тийш нь татах. Уг нь Батуул даргаын худлаа л ярьсан болохоос шүүм сонгийн даргын хааны эцэст хотын төвийг авчна гэдэг бол айтаага санаа байсан шүү. Дааж бас судалгаагүйгээр 2-3 дахиж шав тавиал тэгэл хайцсан одоо нэг хайц юм л ингээд оолох ус цэник тийм л газар байгаа шүү. Төгөн тэгсэн бол дүүрэг тэрийг бол бид маш их дэмжиж ирсэн. Гэтэл одоо тэгээд яг бодлого нь болоо тэр нэг тооцоо судалгаа хийгээд ирэхээр 240 хэдэн сая доллараар хотын захиргаа барих боломжгүй. Бо тийм өндөр үнэтэй л хүсэлж ирсэн гэлээ л. Тэгээд тэрийг хайгээгүү 4 жил тий. Тий. Тэг чи хэлсэн бол эхлүүлэх гэсэн шүү дээ. Эхлүүлэхгүй тэр хэлэх юм. Наад ч гэсэн маш олон гой санаа байна. Гой ингээд тэгээ. Тэгээд чи эхлүүлж чадахгүй бол боломжгүй үлтер санаа. Одоо ариусахтай хүн яриад арт иргэдэг тэр метро гэж санаад бас наад ч гэсэн тийм санаа багч метро. Бас янз бүрийн гой санаа багч. Тэгээд хийжл чадахгүй бол тэгэж ингэж иргэдэйн бас хүлээлт үсгээ. Тэгээд тэр нь эцэст нь ийм хүсэл байдал тулах хэрэггүй юм байна. Нэлээ л дээ. Юунаас хамгийн их айдгүй та? Хүний итгэл алдах шиг те. Нэр хүндээ алдах шиг тийм одоо хүн зүйл бас байхгүй штэ. Тэгээд жаар 7 хүний нэр сэвтэн хамт олны нэр гэр бүлийн нэр те. Тийм тэр их хэцүү. Санаа зовж. Энэ авилгал хэл ахуулын асуудал байна шүү дээ тийм ээ. Үнийг та юу нэг яаж хардаг? Манайх ч бүр авилгалаа тэмцэх том газар таа шүү дээ. Тийм. Энийг л одоо яг юу нь боллоо шүү дээ. Ил тод нээлттэй байх. Ер цаад агуу юугаараа төрийн үйлч одоо чинь авилгалын хэрэг ховын байгууллагууд бол одоо тэр ховын компанид асуудалтай тийм ээ. Тийм. А төрд ороод ирэх хэрэгэл нь чинь иргэдэг хохроод байгаа. Тэгэхээр төрийн үйлчлэгийг нөгөө ер нь алсын юугаараа бол тэр хараагараа бол шилэн байна гэдэг нь бол маш зөв. Тэгээд юм тодорхой шилэн байхсмаа л тэнд тэр хүний одоо хов хүний оролцоо багсан штэ. Тэгээд эцсийн юм бол тэр тэгжээж багсан. За тэгээд соёон гэрүүлэх ажил их чухал. Тэгээд энэ хэрэг толбогдсон хүмүүсийг яг л хууль руу хандах уу хэмжээг авах хэрэгтэй штэ. Бидний амьдарч байгаа нийгэмд одоо хотод тумаан өөрчлөх ёстой маш олон асуудлууд байгаа шүү дээ. Бид ер нь юунаас эхлэх ёстой вэ? Оролцоо. Иргэд оролцоо тавих. Одоо бүх хүмүүсийг би бол ядаж байна шүү дээ. Байшингийнхаа гадах сул байгаа талбай болгон дээр иргэд нийлж хагаад бошуухан шиг мод тариа зүйлэг тариа авах хэрэгтэй. Сул газар болгон дээр. Тэгвэл тэр чинь дараа нь хин нэгэндээ харж орж ирж нураа зүргэлдэв. Хэдий хин нэгэн хүнд өгцөн ч гэсэн. Одоо зарим дүүргүүд биш шаваарлцсан байшин гол бариад цонх цонхон тулцсан. Тэн ямар юмныг наас жаргалтай амьдрал. Одоо нэг орчин байх. Гадаа гараад баг машинууд нь бөглөрдсөн. Хүн явах цайгүй. Гараад нарлаа цуух газар талбай байхгүй. Ийм бол хот нутгийн нэг нөгөө иргэндээ ээлтэй мэлтэй та ээлтэй талаар яриад хэрэггүй шүү дээ. Тэр оролцоо. Одоо тэр зарим байшингийн яг тулгаж байгаа байшин юу байхад гараад хүмүүс шахаж шүү дээ. Тэр л нэгдэж яах хэрэгтэй. Эсвүүцэж яах хэрэгтэй. Тэгжээч иргэдийн оролцоо ийм байжээч гол нь л өөрсдөө оролцох хэрэгтэй. Оролцоо та идэхтэй. Ийм л байх хэрэгтэй. Бидний хийх зүйл бол тэр хэнийг аль тушаалд буруу шийдвэр гаргасан бол тэр хэвчээ тэрийг боловлуулж яах хэрэгтэй шүү дээ. Би бол энэ оролцоотой байхыг л. Тэгээд одоо ингээд болсрал болсрал гэдэл байгаа юм. Зүгээр техник төлөө бас л яадаг юм одоо юунд ерхий болсрлын сургуульд юуг нөхөхгүй, намын нөхөхгүй гэж хэлээд байгаа. Тэг иймэрхүү юм дээр болмоор байна шүү. Нам нь байхгүй гэсэн үг л гэдэг. Хичээл нэгэлцсэн. 9 сарын нэгэнд эхэлсэн. Эхэлсэн нам байхгүй. Тийм цохон байгалтгүй байж болохгүй зү. Тэгээд маш олон төрлийн нам бараал дуртай дуртай юу гаргалт хэл тэрийг шүмжлээд. Чи хоорондоо нэг ингэ минийх зүг гэсэн л одоо юусаа болоод тэгээд эцэст нь асуудлууд ингэ хүүхд төрөлд тулаад авах гэсэн тох. Иймэрхүү зүйлүүдийг л өөрчлөх хэрэгтэй. Тэгээд тэнд эцэгхийн оролцоо олж бол. Намхгүй байгаад эцэг хэрэгт ихчүүд шаардах хэрэгтэй. Тэр эрх мөхийн хүмүүсийн гадаа очиж жагсаж явах хэрэгтэй.
хэлж яах хэрэгтэй. Ер нь бол тэгжээж ойлгоно шүү дээ. Магадгүй би өгт мэдхгүй мэдрэхгүй те. Одоо миний дээр маш олон мэдрэлийн хүмүүс байгаа. Би мэдээж мэдрэлтүүд өгөх сонсно. Гэтэл тэр шийдвэр нь олгохын одоо ирэх ашиг зөрчиж байгаа. Би мэдхгүй гэж болох. Шаардах хэвээр. Одоо Facebook байна. Бичиж явах хэвээр тэгжээж бас мэдэрчээж бас шийдвэр гаргаж магадгүй шүү дээ. Тэгэхээр тийм итгэвэл байх хэвээр. Оролцоотой байх хэвээр. Дөрвөн мана гадаадын улс орнуудын байгууллагад хэр хамтарч ажиллаж байна? Гадаад харилцаа талд бол яг дүүргийн харилцаатай юунууд байдаг. Дүүрэг мөрөд байдаг. Тэгээд эндээс нэх одоо эдийн засгийн агуулгаараа гэвэл. Тийм юу га. Начил бүлэх гэхгүй бай. Тэгэхээр зарим тиймүүдтэй тийм тохиолдол бас ерөөхдөө ингээд нэг сармаач. За соёл боловсрал урлагийн чиглэлд боловсралын чиглэлд өөрөө агцтай явж үзүүлэх бай. Багш нараа сургаж болж байна. Хүүхдүүдийн соёлын хөтөлбөр, соёл солилцооны хөтөлбөр явуулж болж байна. Одоо Монголынхаа соёл юм болон одоо чинь гадаад харилцаа чинь одоо соёлын солилцоо юм их зүйлүүд байж болж байна. А эдийн засгийн агуулгаараа бол төрийн бас байгууллагатай хамтарч ажиллаж байгаа сүүлийн үед. Ингээд дэмжиж байна. Одоо жишээлбэл тэр номын сан хичээлэл нэг байгууллагатай хамтраа тэр байгууллагын нэг гаргаад номын саныг бариад өгч шийдэв. Нэг байгууллага иргэдэд одоо юу гэдэг ингээд цэцэрлэгийн одоо юу өргөтгөл дэмжиж өгч гэж шийдэв. Спорт зал гэл ийм байгууллагатай бол хамтарч ажиллаж байна. Яг тэдний яг дүүргийн амжилт оруулах. Тэгээд дэмжих. Тэгээд энэ бол их чухал юм. А зүгээр жижиг сажиг зүйлийг гоож барих бол тийм бол тоо. Дэмий гэж боддог. Одоо энэ яг тэ үйтэн туслаад байгаа ч ингээд яаж хөтсөнөр юм.